хүрээнд 3000 орчим иргэн үйлчилгээний салбарын ажилд төр болон байнгын ажлын байраар хангагдана гэсэн тооцоо бий. Одоогоор Асаймд түншээр ажиллах цошид бодлуудад ажиллах ажилчдыг дипломат ясны дагуу үйлчилгээ үзүүлэхэд бэлтгэж эхэлжээ. Нийт ажиллах иргэдийн тодорхой хувийг ажилгүй байгаа иргэдээс бүртгэж оролцуулахар болсон юм а. Хурлын үеэр зочид төлөөлөгчдөд орчуулагч, тайлбарлагч хийх 600 хүний ажлын байр шинээр гаргана. Ингэхдээ гадаад хэллэг өндөр эзэмссэн Орос, Англи хэлний синхрон орчуулгыг чадвартай иргэдээс бүртгэж эхэлсэн. Одоогоор залуучуудыг сургалтанд хамруулад байгаа юм. Асаймиг Монголын талаас 25 хэвлэл мэдээллийн байгууллага хамтран шууд дамжуулан сурвалжлага бэлтгэн өнгөрч даваа гаргаас эхлэн буюу энэ сарын 2-ны өдрөөс эхлэн хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлч нар 4 хоногийн сургалтанд хамрагдаж байгаа юм. Энэхүү үйл ажиллагаанд хамгийн идэвхтэй хамрагдаж байгаа хүмүүс бол сайн дурынхан гэж хэлж болно. Одоогоор 1500 орчим оюутан залуусолон Rotaract клубын гишүүд бүртгүүлж 5-р сарын 11 хүртэл Асаймийн үндсэн сургалтанд хамрагдаж байгаа. Үүнээс хойш дипломат ясны талаарх дэлгэрэнгүй сургалтанд сайн дурынхан хамрагдах ёстой. Манай улс өмнө нь арчилсан орнуудын нийгмийн сайд нарын уулзалт зохион байгуулснаас өөр олон улсын хурал зохион байгуулсан туршлага байхгүй. Харин Асаймд зохион байгуулснаар цаашид бид хэр бэлтгэлтэй байгаа талаар болон мөн зохион байгуулалтын туршлага хуримтлуулж чадна. Асаймын өөр хүний нөөц бэлтгэхээс гадна хотын өнг үзмжийг сайжруулах бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байна. Хөгжлийн банкны эргэн төлөх нөхцөлтэй 19.6 тэрбум төгрөгийн зээлээр 13 гудамж тохижулж байна. Одоогоор ажил 40% байгаа бөгөөд 6-р сарын 10-нд бүрэн хүлээлгэж хөрөнө. Ингэснээр нийслэлийн төвийн хэсгийн 13 гудамж замыг явган хүний замтай ногоон байгууламжтай ээж бүрэн тохижулж хотын төвийн замууд нэгдсэн тохижлттай болохоор байгаа юм. Асаймтай холбоотойгоор цагдаагийн байгууллагын парк шинжилэлт хийгдэнэ гэж үзэж байна. Учир нь Асаймын өөр хамгаалалтад үйлчлэх Toyota Prius 30 маркийн хамгаалалтад зориулагдсан тоног төхөөрөмж өгөхө тусгай тэврийн хэрэгслийг 4-р сарын 8-нд Япон улсаас оруулж ирсэн 0 залхтай буюу цоо шинээр нь хүлээлгэж өгсөн. Одоогоор 52 ширхэг автомашин байгаа бөгөөд Асаймын дараа өдөр тутмын үйл ажиллагаанд ашиглах юм. Асаймын хамгийн том өгөөжүүдийн нэг бол Монгол улсад бизнесийн аялал жуулчлал гэдэг аялал жуулчлалын төрөл дэлхийн жишээр хөгжих их үндсийг тавина гэж хэлж байна. Хэдийгээр хуралчлуулган гэсэн бизнесийн аялал жуулчлал энэ удаад явагдах ч гэлээ дэлхийн хэмжээний нэг том уулзалт зохион байгуулагдахад тухайн улсын агаарын тээврийн компаниуд, цочид буудлууд, ресторанууд, аялал жуулчлалын компаниуд худалдааны газрууд гээд олон салбар өршимийг нь хүртдэг байна.